За, ингээд энэ 2 3 дарааны урал дээр 82 дугаартай Булгаан гарчаан түмэш Түмэнжагалын дамж хөрөнгө одоо ордон тоглолтоо урьж байгаа. За, энэ халзан тагчин бол одоо туу шинжилээд байгаа юм да. 379 дугаартай уралдааны дунд одоо мордсон. Арай бол одоо төгссөнийг бол одоо хүүхэд бол анзааран мэдэж байгаа. Төв аймгийн Эрдэнэ цол түмэш Баторжин алтан гэрлийн одоо уралдаан зээр талдан жаахан дээд гэдэг дагуу шүү. Төв аймгийн Баян төгсмөн угшилтай ийм одоо зээр талдан дагуулаа уршиж байна. Өвөр ханга аймгийн Богдсон аймаг алдартай Тавсрангийн бүрэлдэж хацар дагна хажуугаар нь одоо гараад урагшилж байна. За, ингээд таван даг завсарсан удагчтай. Өвөр ханга аймгийн 95 жилийн үндэсний хоёр наадам хурдан дагны уралдааны үлзүүрийн таван даг завсарсан. За, жоохон одоо сууцгааж байгаа шиг байна та. За, 5 дээр бол 7 дугаартай уралдааны дунд орсон. Өвөр ханга аймгийн 9 сумын сумын алдар тавьж мэргэн үлзий одоо урдан бор алсан даг. Энэ жил Баянхонгорын бүс түрүүлсэн даг шиг гоё бүс түрүүлсэн даг одоо орж ирсэн. За, Архангай аймгийн Цэцэрлэг сумын уяач Дурсан зэрэнгийн Эрдэнэ сангийн зээл талдан даг 5 дээр шүүдэгчтэй. 5 дээр одоо ороод ирсэн. За, цаашдаар одоо энэ 3 дээр Өвөр хангай аймгийн Зүүн Баян сумын уяач Ангийн төмөр баатарын одоо урдан ярьдаг 4 дээр 3 дээр ороод ирсэн бол Өвөр хангай аймгийн Тарагцсан аймгийн алдар дайч Бажинамын бум намбуу үеч болж байгаа. Өвөр хангай аймгийн Тарагцсан уяач Баярбатын одоо урдан Ганцхан Баярбатын одоо урдан өрөө алсан даг 2 дээр одоо өршөж байгаа. За, энэ одоо өрөө алсан даг өнөө жил Өвөр хангай аймгийн Сант сумын зохион Төрөн сум зохион байгуулсан аймгийн говийн бүсийн уралдаанд аман өлүүд одоо уралдасан. За, ингээд Сант сум Төрөн сум зохион байгуулсан бүсийн уралдаанд айрагдсан. За, энэ одоо Өвөр хангай аймгийн Очуу сумын уяа Сандын Сүхболдын одоо урдан ухаатай хонгор даг өнөөдрийн баян наад хурдан дагны уралдааныг хөтлөөд барай одоо харагдаж эхэллээ. Барай одоо харагдаж эхэлсэн. За, арын дагнуудын хооронд нэг аатайхан уралдаан гарах байхаа арын дагнуудад дараа шүү. Хонгор даг ч өнөөдөр аймаар байгаа юм шүү. За, хонгор даг суулгаахтай өнөөдөр нэг за өцөр зүгээд харуулж байгаа машины дээр чи хэдтэй явж байгаа бэ? 60 гаргаж одоо хурдалж байгаа шүү шүү дээ. За, жоохон цаашаа тэр суултаагаан дагаад гараа явчихгүй бол одоо бусдаар бол хонгор даг бол орсон байна. Хон суултаагтаа бол амттай одоо ууштай байна. За, 97 дугаартай уралдааны дунд орсон Өвөр хангай 39 сумын уяач Сангидаа сүрэнгийн Сүхболдын одоо урдан хонгор дагаа өлзүүр дээрээ таравж шүү үзэгчтэй. За, өнгөн дээр нь одоо бас энэ хүүхдэн унтсан одоо хээр даг одоо урагшилж байгаа. За, хээр дагаан дагаад ханарч байл гэж бодож байна. За, манлайлагч нь ингээд жоохон цаашаа барай тийшээ шүү дээ. Барай чи цаашаа байгаа шүү дээ ахын дүү. Барай чи цаашаа. Барайгаар барайгаар. За, ингээд 97 дугаартай уралдааны дунд уралдсан Өвөр хангай 39 сумаас Сангидаа сүрэнгийн Барайгаар барайгаар. Сүхболдын одоо хурдан хонгор даг шүү үзэгчтэй. За, би дугуйн жоохон жаахан шашиж одоо барай руу одоо харуулж байгаа юм да. За, сартай хонгор даг өнөөдрийн баян наад хурдан дагны уралдааныг хөтлөөд арын дагнууд бас олцоо. За, арын дагнууд дээр анхны дагнууд нь ороод ирсэн. За, 5 6 даг бол одоо эгэмсэн байгаа харагдаж байна. За, ингээд Өвөр хангай аймгийн 95 жилийн үндэсний их хоёрын наадам хурдан дагны уралдаанд Өвөр хангай аймгийн 39 сумын уяа Сангидаа сүрэнгийн Сүхболдын одоо ухаан хонгор даг Төв аймгийн Баян төгсмийн Тэмүүжин зуун гадуу өнөө жил одоо Өвөр хангай аймгийн Төвөрөг суманд тусан аймгийнхаа бүсийн уралдаанд айр ирсэн дагууд одоо өнөөдрийн баян наадам хурдан дагны уралдаанд түрүүлэрээ үзэгчтэй. За, үзүүр дээр өнгөн дээр одоо энэ суул хээр даг жоохоо одоо тавьчих. За, хээр дагийг одоо харуулж байгаа. Чамайг харин зам руу оруулж өгöd байгаа шүү дээ. За, ингээд хээр даг бол одоо суулж ирсэн одоо өнөөдрийн баян наадам түрүүлгэнэ үзэгчтэй. За, ингээд Өвөр хангай аймгийн 39 сумын Сангидаа сүрэнгийн Сүхболдын одоо уралдаан хонгор даг ухаан хонгор даг одоо энэхүү ардын хувьсгалын 105 жил байна. Их Монгол улс байгуулагдсаны 820 жил байна. За, Өвөр хангай аймаг байгуулагдсаны 95 жилийн үндэсний их хоёр наадмын хурдан даагны уралдаанд түрүүлэн ирж түмэн олныг баясгаж байна. Өвөр хангай аймгийн 39 сумаас Өвөр хангай аймгийн 2026 оны баяр наадмын даагны одоо төв тодорч байна үзэгчтэй. Төв аймгийн Баян төгсмийн Тэмүүжингийн одоо унаган адуу байгаа юм шүү үзэгчтэй. Унаган адуу. За, ингээд сан Сүхболдын одоо Сангидаа сүрэнгийн Сүхболдын одоо урдан хонгор түрүүллээ үзэгчтэй түрүүллээ. За, Өвөр хангай аймгийн 39 сумын яач Сангидаа сүрэнгийн Сүхболдын одоо хонгор даг түрүүллээ. За, түрүүллээ. За, арын даагнуудын хооронд бол аасаа уралдаан гарч байгаа. Газар газрын одоо нутаг нутгийн олон сайхан одоо хурлууд одоо суусан энэ сайхан баяр наадмын за Өвөр Харанхуй аймгийн Цэцэрлэг сумын үеач Дурсанцэрэнгийн.